Монгол ардын хувьсгалт намын дарга инквайр барьцаалтав. Тэр ингэдлээ тууштай бус болж өтөллөө гэж юу? Эсвэл өршөөлийн хувьд косметик засвар хийхийн тулд ийм хямрахад хүрв үү? Ямар тач Монгол ардын хувьсгалт нам Монгол ардын намын ажлыг хэсгүүд эрэг сонгууль эвсэг хэсэг талаар тодорхой тохиролцоод хурд санамж бичиг байгуулан гарын үсэг зурцгаас. Энэ шийдвэрээ нам тус бүрийнхээ хурлаар хэлэлцүүлж эхлээд байтал Монгол ардын хувьсгалт намын дарга гэнэт ирсэн. Тэрбээр уг асуудлыг хэлэлцэхэр болоод байсан Монгол ардын намын баг хурлыг үл тоон арчилсан намын даргатай яаран уулзахаар үү таалгын онголзуу тавдрыг өгдөв. Уг нь санамж бичигт намбарын инквайр даргаыг эрэг дээр гаргаж шийдчихсэн зүйл огт байхгүй. Гэтэл эмчлүүд цовлуулж байснаа л ялалтын маргааш шиг билгийн милмидэд тойлдон зөгнөж юу юугүй төрийн өндөр албан тушаалаа алдах гэж байгаа мэтэр төсөөлөн өвчнөн сэтэрсэн бололтой юм. Дүүнд арай хин хил амаа ололцсон. Үнэн хэрэгтээ өөрийнх нь эвдэж боснуусан намууд бус зөвхөн өөрийнх нь холбогдож буй гэмтрэгээс ялгүй молтрох. Улсын хурлын гишүүний халдашгүй ирэх төдийхэн ч биш. Түүнээс өндөр сенти. Дүүнд хүргэх баг бүрдүүлэхүйц суудал тэргүүтэн хэрэгтэй байж. Уг нь бяцхан хүлээж гсэн бол жагсаалт үгүй болж магад гэж харцнах байлаа. Ардчилсан нам Монгол ардын нам тус бүр өөр өөрийн намын хамт олноро шийдвэр гаргахыг хүндэтгэх байв. Өөрөө тийм ч чухал туслах зөвлөгч биш болсон. Харин ч хал балгүйхэн салах ёстой фигур болоод байгаагаа ухаарах учиртай байлаа. Гэтэл сүр сархийн хаалгуу донголзуулсныхаа хариуд ардчилсан намч үгүй, Монгол ардын намч үгүй болж, аль аль нь инквайрт эвсээгүй нам болж харагдахаар яарахд хүрэгчдэг байна шүү. Бүр одоогоор задраагүй байгаа болохоор эвсэгч нь гэж хэлж, Монголын үндэсний ардчилсан нам юм. Монгол ардын хувьсгалт намаас гарсан. Гарах гэж байгаа гишүүд нь хүртэл зугтаж байна гэд боддоо. Тэгэхээр яасан байх нь вэ? Тэр энэ удаа өөрөө өрөөлийн бүхийг засчихв та. Нэгэн цаг тодруулбал 2009 оны ерөнхийлөгчийн сонгуулийн дараа ардын уран зохиож галсан гоо. Өөрийнхөө биш өрөөлийн бүхийг засчихсан юм биш үү гэжснээс хойш гинэ сэрдгийч. Он удаан цаг хугацаа нөхөрлөж олон ялалтыг хамт авчирсан байсан нөхрөө сэрдээ зогсохгүй. Өөрийг нь өдий зэрэгт үргэж хидэд цаваа гарт нь атгуулсан төрлөх намаа хуваасан их нүглийг зөвхөн өөрийнхөө төлөө хийсэн. Энэ удаад ч тэр зөвхөн өөрийнхөө төлөө Монгол ардын хувьсгалт намтай эвсэх тухай ярьж байсан намыг төлөглөө. Төвний энэ үйлдэл инквайрээс өөр хинт хэрэгтэй гэж. Монгол ардын намын хувьд харин ч ашигтай. Монгол ардын нам Монгол ардын хувьсгалт намыг нам байхад нь насаа илээ зүтгэсэн хідэг ахмад. Инквайрийг мундаг улс төрч гэж бодож явсан гэгэн дурсамжаараа хүндэлж явдаг ахмадууд. Ливтэн суулсан хідэг хүүхдүүд л энэ эвсэлд илэгтэй байсан. Харин үйлдэлийг өнөөдрөөр дүгэндэг. Бодтой, бодолтой дийлэнх гишүүн нь эвсхийг таашаахгүй байв. Төвний өнгөрсөн хугацаанд хин хинтэй нийлж сансанда хүрч чадаагүй болмаас ширээ шаагаад гарч чадсан. Урвж хөрвсөн болгоныг тоочж яахан барах хүлээд. Гэхдээ хэрв арай олон гишүүнтэйгэр нь Монгол ардын намтай эвссэн бол ямар нэгэн улс төрийн аргаар түүнийг ялаас мултлах байсан нь гарцаагүй. Ул мөрөн ч үлдсэн. Гэтэл харалган буюу өөрийнхөө гэгээлгээр тайлбарлагаараа бол хүн тандгүй гинэн гих инквайр айхтар андуурч над дээр л нар тусах өдрүүд. Би үн цэнтэй хэвээр байна гэд жагсаалтын болон нэр дэвших тооны харьцаанд жигтэйхэн шунаж засраагүй засарчгүй гэдгээ нотоллоо. Одоо тэрэнд буруудахчих хамсаат нь таан чалах. Итгэмжилж илгээсэн гэрээ байгуулгын элчиг ичтэл шуналтаж өөр толдох хамгийн том магадгүй хамгийн сүүлчийн боломжийг тэр нураалаа. Өөрийн гараар өрөөлийн бүхийг заслаа та. Хэрв Монгол ардын хувьсгалт нам эрэг сонгуульд дангаараа олонхийн суудал авчихгүй бол шүү дээ.